За 65 настай Туяа цогтгой Сүхбаатарын аймаг руу гүйхээр өнөөдөр Сүхбаатарын талбайгаас хөдөллөө. Түүний хувьд өмнө нь 160 км газарт 4 өдөр гүйж байсан туршлагатай юм байна. За энэ удаад нутгийнхаа 100 жилийн аяг тохиолдуулан 500 гаруй км-т гүйхээр болсон байна. Туяа цогт Хилийн цэргийн Тэг 184-р ангид жолоочоор 20 жил ажиллаад тэтгэвртэй гарчээ. Түүний гэрүүлийн хүн нь энэ удаагийн аялалд автомашинтай дагаж явах юм. Туяа цогт Улаанбаатараас Сүхбаатар аймаг хүртэл 500 гаруй километрийг 18 хоногт тулахаар төлөвлөд байна. Энэхүү аяллаа жилийн өмнөөс төлөвлөсөн өдөрт 3-5 км гүйж бэлтгэлээ сайтар хангажээ. Би маань тэрүүс харуулсан байна. Ер нь явчихээ. Тэгээд хүүхдийн дагуулад машинтай дагаад манай хүүхдүүд дагаад би тэгээд нэг 4 хоног яваад энэ дэнд оролцоод дууссан. Тэрнээс хойш ирээдүйд би дандаа л өглөө болго би нэг 3 км ирж очиж нэг 6 км ингээл яваад өглөө болгон өвөл хаавар гэхгүй. Ер нь тэгээд алхаад байдаг бас. Тэгээд ер нь одоо нэг жилийн өмнө манай сум миний төрсөн нутаг. Миний төрсөн нутгийн 100 жил болно. Болох юм байна да. Энэ үнд нэг Улаанбаатарын Сүхбаатарын төв талаас хүчилээд бодоод. Тэгэл тэр бодлоо биелүүлээд Түүнийг багада их хөдөлгөөнтэй спортлог нэгэн байсан талаар бага ангийн багш Жавзмаагүй онцлоо. Тэгээ 79 он төгсгсөн. Одоо ийм хамгийн олон жил төгсгсөн миний ангийн хүүхэд. Энэ үед одоо ийм цаваа сэргэлэн бас биеийн тэмээ спортод дур сонирхолтой одоо хүндэд тусархаг үнтэй харьцаа сайтай одоо их сайхан хүү байсан юм да. Ингээд явж байгаад нь багш нь баяртай байна. Ингээд аяллах нь алтын шар зам үлзийтэй байх болтугай гэж өрөөлөргөө. Тэрээр дурсамж бүтээхийн тулд энэхүү аяллаа эхлүүлсэн гэдгийг онцлсан юм а.